За явцгаана. Keydrop хамт оролдыг цуврал видеонуудын дараагийн дугаар тавтай морил. Бид нар болонгод high risk case-нуудыг задлаад явж байгаа. Тэгээд high risk case-ний хамгийн эхний case нь бол амар дагуу case байсан. Үнэ хвшлийг үзсэн бол. Одоо хоёр дахь case-ийг задах гэж байгаа. Үнэн нь ямар үнэтэй, ямар нэртэй case вэ гэвэл mask гэсэн нэртэй 3 долларын үнэтэй case юм байна. Тэгээд дотор нь хэр юу байгаа, тэгэхээр ашигтай хэр алдагдлыг үзье. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчтэй хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хууч санагдаж байна. Унгаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin ээс солих арга болохгүй л Fire Swap-тай танилцсан. Солбороо skin үүдээ сонгоод авмараа skin үүдээ шууд ав. CDS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. Бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр giveaway тэрхэн оролцох бай. Giveaway-д оролцохын тулд хамгийн түрүүнд манийха promo кодыг ашиглаад депозит хийсэн байх хэрэгтэй. Энд чи giveaway хэсэг дээр нь CDS гээд одоо манийха promo кодыг ашиглаад apply хийн. Тэгээд skin ээр байна уу, одоо хүссэн төрлөөрөө одоо чи депозит хийн. Тэгээд giveaway-д оролцох боломж оролцсноо гэсэн үг. За, giveaway хэсэг рүү оронгуудаа одоо чи депозит хийсэн байна гэж бодъё. Giveaway хэсэг рүү ороод CDS гэсэн хэсэг рүү орох юм бол манийх нь одоо байгаа active giveaway дарагдаж байна. Одоо манай болонгод ороогүй байгаа хоёр giveaway. Энд чинь join дарах юм бол энэ одоо entries. Манай өмнө депозит хийсэн байсан болохоор одоо үнэгүй орж байгаа гэсэн. Яг одоогийн байдлаар бол нэг 59,200 300 долларын giveaway бол active байна. Тэгээ энэ giveaway-д бол ерөнхийдөө өдөр хүрэхгүй хугацаанд ер нь бол задраад байлаа. Ойролцоогоор нэг 12 цагт хүн дүүрээд, тэгээ нэг 36 цагийн дараа яг задарч байгаа юм да. Тэгээ мань сая ингээд list ээ гүйдэж үзтээ маань 9 сарын 1-ээс хойш ингээд харах юм бол одоо өнөөдөр 9 сарын 26, бараг нэг сар шахуу хугацаанд яг 65 giveaway хийсэн. 66 giveaway хийсэн байна. Тэгээ энэний дүнгээ маань ингээд бодсон чинь ерөнхийдөө бол 75 мянга орчим долларын giveaway хийсэн байна. Тэгээ нэгсэндөө 9 сарын 1-нд энэ 50 долларын депозит хийсэн байсан тохиолдолд энэ бүх giveaway чи оролцох боломжтой байсан гэсэн. Тэгээд одоо 10 сар ч гэсэн ер нь бол дахиад ийм giveaway явна гэсэн. Магадгүй чи энэ бичлэгийг үзэж 11 сард үзчихвэл дахиад нэг иймэрхүү хэмжээний giveaway явж байна. За, тэгээд giveaway-тэй оролцохоор арга сурсан байх. Бичлэгэнд орцгаая. За, mask case Shadow Daggers lore ундаг. Унах шанс нь амар их юм байна. Яг хүнд 268% гэж. That's lot. За, тэгээ бид нар 100-г задлахад бид нар 300 доллар хэрэгтэй. Нэг нэгийг унгаахад бол бүр амар ашиг юм. Зүгээр нэгийг унгаахад ашиг их нь бат юм байна. Машин дээ. Let's go. Boom. 2. Унахыг санагдана. 3. 4. Boom. Одоо унчих. 5. Унчих. 6. 7. 8. Come on. 9. Come on. 10. 11. 12. 13. 10. 14 мэдгүй. 15. 16. 17. 18. 19. Бид нар 20 задлж байгаа сте. Энэ унах магадлал 53% байсан байна шүү дээ. Энэ унах магадлал 50. What the fuck? За, унтлан дарнаа. 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, come on. 29, 30, 31, 32, 33, унаач, 34, унаач, 35, 36, 37, 38. Ингээд 40. My God, we wasted so much money. 120 доллар, 1200 долларыг бид 200 болгоцсон байна. Нүн би нэрнгээс юу? Аагүй штэ, бид 200 задлсан штэ. Содорч 600 долларыг 200 болгосон. За, high risk case би өмнөх case эн дээр нь хамгийн үнэтэйг 6 дараад унгаацсан байхгүй юу? 30 case задлаад 36 доллар өрөнгөтэй гата фирмас гэсэн чинь энэ дэр байдгүй. За, Joker mode оор нь л үзье дөө хэдүүлээ. 20 задлахад 1840 доллар унах юм байна. Үргэлт юм байна. За, 20-ыг задлаад үзье. Come on. Унах магадлал ойлгомжтой 16 16. Okay. Is that profit? 7 долларын profit. Okay. Okay, that's profit. No. That's 12 долларын алдагдал. 6 долларын хас 6 доллартай юм байна. Come on. Э, архич нь. Actually нэмэх 10 14 доллар. And that's it. Жохон таалагдахгүй л энэ case бол. Жохон мяал онцгүй case санагдчих. Өмнөх case тайрсууч юм байна. Тэр 1 долларын high risk case бол хамаагүй гоё юм байна энэ аяг нь. Хэм тийм таалагдах case алга, гэхдээ нэг тийм амар муу болоод биш бах. Мэн зүгээр яндаа үлээсэн. Угаас high risk case шүү дээ. Тэгэл дарах болгонд л шанс нь бага шүү дээ. Тэгэхээр шал яг үржүүлээ батны ундаг байсан бол псевдо шанс төлөө. Тийм байсан шал ундаа байсан. За, энэ case battle дээр нэг доор унах арилж. Easy. Тэгэхдээ 30 долларыг бол нуглаад авчих шүү дээ. Гэтэ ингээ яг магадлал бодсоос угаасаа ингээл бодчих болоо. Ер нь бол унах унахгүй байх магадлал 50 50. Ягаад гэвэл нэг бол унана, нэг бол унахгүй. Тэгэл болоо. Тэгэл итгэл зүгээр унана гэж бодоол онгойлгоно. Тэр намаагүй сэтгэл амар. Тэг өөртөө итгэлтэй байх юм бол унд л та. Одоо унлаарч. Watch this. Аа шох. Гэтэ энэ case battle дээр одоо алдагдал юм ба шүү дээ. Аа, үгүй, ашиг хийгээд, okay, нэг 40% ашиг. Гэхдээ хамгийн гол нь энэ олуулаа нийлж байгаа л одоо тэр хоёр gold-ын дунах гэдэг шүү дээ. Энэ gold-д айл дуу, энэ gold манай дуу тий. Манад байгаа сэгээс залбираал. Нэг gold уншаад амар олон үржүүлд юм бэлээ. Өмнө чи 12 долларын case battle дээр 100 108 доллар авсан гэдэг чи одоо бараг 10 гэсэн юм шүү. Тэгээ 9 гэсэн байгаа сте. Амар авд юм бэлээ. За, манай тэр лорн байна. Оо, энэ орн маань give хийжсэн. Мартцсан шүү дээ. За, энэ удаа болонгууд энэ Broken Fang Gloves. Өмнө би Shadow Tag-аар сайн олон удаа give хийжсэн болохоор нэг хийхгүй. Нэг оруулсан. А, нэрээ та нар give дотор юу байгааг мэдэхгүй байгаа те. Энэ бичлэгийн intro-н дээр ингээд give тиймэрхүү юм байгаа шүү чинь outdated тэй айл дээр үед рекорд хийсэн. За, манийх нь give үед болонгууд одоо л AK47 би the monster 183 9 100 доллар, 20 230 130 234 Bayonet Ruby Butterfly Gamma Player Howl гэх мэт skin үүд тэг одоо give байгаа юм шүү. Алдагтал. Okay. Энэ case энгийн дээр задлал онцгой юм шиг байна. Тэгээ Joker mode-н дээр бол уралдаа. Сайхан шудрах те. Бүх хооцоо тэнцүү тэнцүүлж аваад гусна. Хайлт хоёр шууд J Broken Fang J дунаал эхэлж байна. Айл 3-ыг унаачлаа. Дээрээс нь Neon Rider 2-ыг унаачлаа. Манай 3 Neon Rider тайл юм байна уулна. За, манай анаас lore байна уу? 16% шанстай штэ. Нэгийг задлахад уулна. Hello. Хавыг задлаж 80% байх хэрэгтэй штэ. Хүн болгох 80% шансаар яндороогүй юм уу? Yikes. Оо. Яа, айл ихтэл орно наацсан байна. Гэтэ манаас дахиад унаа штэ. Бат штэ. Тийм үстэй. Итгэж байгаа штэ мэн. Ньок, Foxy, I believe in you. Okay, мэн өөр жед унаасан. Давуу авсан. За, нэг lore, нэг жеттэй. Энэ яа case батлаллоо. Айл яасан ч нэг хөттэй ашиг хийх. Гээл өөрийгөө татгаруулчихна. Айл нэг 40% л ашиг л. За, манай код юу орж ирсэн байна. Айлд бидний байна. Okay, Cody and CDS, we are cooking. Yes, Cody is cooking. Yes. Болж байна. Keep the streak, keep the streak. Yes, keep the streak, keep the streak. 10 доллар. Yes! Keep the streak, keep the streak. Streak, streak, streak. Наа, lost the streak. Өгтө код юу бол үнэхээр амар carry юм аа нэрээ. Ямар амар carry ч. Дөрвөн л орно гэж өглөө шүү дээ. Яасан бэ, найзуудаа? Хоёр талдаа юм унгаад өгмөр байна. What the fuck? Оо, ингэж ирэх хэрэгтэй байхгүй юу? That's very good spin. Мм 600 гэж нэг 60 70% ашиг юм уу да. За, ийм л case. Энэ case бол мэ яг дээр case. На дараагийн бичлэгээр уулзъя. Тэгээд энэ high risk case-нүүдийн ер нь бол цуврал видеонд явж байгаа шүү. За. Bye.